Хичээл 8. Цахим сургалтанд сурагчийн оролцоог нэмэгдүүлэх нь. Багш нар сурагчийн төвшин, ахиц болон сургалтын үр дүн үнэлгээтэй даалгавар, шалгалтын онооноос гадна эрт зэдвэх гэх мэт олон хэмжүүрийг харгалзан үздэг. Тэгвэл эдгээр шалгуур үзүүлэлтүүдээс цахим сургалтын үед анхаарах ёстой хамгийн чухал зүйл нь сурагчийн идэх оролцоо байдаг. Учир нь уламжлалт танхимын сургалтаар багш сурагчдыг хичээлд оролцуулах бүтээлч арга зам, өөрийн чадвар бололцоо, материалын хэрэглэтгүүнээ өргөнөөр ашиглах боломжтой байдаг төдийгүй хичээлдээ хэр идэх сонирхолтой байгааг нь сурагчдын асуулт хариулт, харилцан яриа, гаргаж буй хариу үйлдэлээр нь анзаарч ажиглах боломжтой байдаг. Гэвч цахим сургалтын үед сурагчдын оролцоог нэмэгдүүлэхэд багшаас өөр ур чадварууд шаардагддаг. Нөгөө талаас цахим сургалтын үеэр зөвхөн багшид төдийгүй сурагчдад ч гэсэн хичээлд хэрхэн гар бие оролцож өөрийгөө илэрхийлэх нь тодорхойгүй байвал хичээлдээ хандах хандлагат нь сөргөөр нөлөөлж сурах сэтэл нь буурахад хүргэж болно. Энэ мэтчлэн хэдий сурагчдын идэх оролцоотой байх нь цахим сургалтын хамгийн том бэрхшээл байж болох ч гэсэн боловсролд анхаардаг технологи хөгжүүлэгчдийн ачаар энэхүү сул тал нь эсвэргээрээ цахим сургалтын хамгийн том давуу тал болж хувирч болно. Сурагчдын өөрийгөө илэрхийлэх, хэрэгжүүлэх хэрэгцээг бүтээлч арга замуудаар хангаж өгснөөр сургалтын үр дүнд эргээр нөлөөлдөг. Ингээд өнөөдрийн хичээлээр бид цахим сургалтанд сурагчийн оролцоог өндөр байлгах бүтээлч арга замуудтай танилцах болно. Өмнө нь бид цахим хурал уулзалт хийхэд Google Meet-ийг хэрхэн ашиглах талаар дэлгэрэнгүй үзсэн. Харин сурагчдын оролцоог өндөр байлгахад туслах хамгийн энгийн бөгөөд үр дүнтэй арга бол 1-2-7 хоног тутамд тогтмол Google Meeting хийх өдөртөө байх юм. Жишээлбэл та 7 хоног бүрийн баасан гарагт 15-16 цагийн хооронд Google Meeting уулзалтад 1 цаг зарцуулахаар товлсон гэж үзье. Тэгвэл энэ талаараа Classroom дээр бичиж сурагчдад мэдэгдэх юм. Ийхүү сурагчдад тогтмол цаг гаргаж өгөх нь ойлгоогүй зүйлсээ асууж хэлэлцэх, хоорондоо санаа бодлоо солилцох тусгай орчин бүрдүүлж байгаа юм. Эсвэл та бүх сурагчдыг заавал энэхүү уулзалтанд хамруулах ёстой гэлгүй, харин хүссэн хүмүүс нь орж иж болно гэж зарлаж болно. Ингэснээр та өөрийн цагийн хуваарийн дагуу баасан гарагт 15-16 цагийн хооронд буюу тэрхүү Google Meet эхлэх хугацаа болоход Google Meet-ийг эхлүүлж, Google Meet-ийн холбоосыг Classroom дээр хуулж тавих юм. Ингээд сурагчид таны Google Meet-д орж ирэх хүртэл та өөрийн Google Meet-ийг эхлүүлээд бэлэн болсон байх юм. Ингээд танд тус болох бас нэгэн санаатай танилццгаая. Багш энэхүү Google Meet-ийг эхлүүлсэн байна. Тэгвэл энэхүү холбоосоор сурагч дамжин ороход яаж харагдахыг харцгаая. Бидээс сурагч тухайн Google Meet-ийг нэгтгэхийг хүсэж байгаа учраас багш руу нэгдэх хүсэлт илгээнэ. Хэрэв та G Suite буюу сургуулиасаа өгсөн багшийн Google хаягаараа нэвтэрч энэхүү уулзалтыг оруулсан бол сурагчид Google Meet-ийн холбоос руу дарж ороход багшаас зөвшөөрөл хүсэх шаардлагагүй шууд нэвтэрч болдог.
Харин энэ үед та дэлгэцэн дээр харж байгаачлан багш өөрийн вебкамыг асаагаагүй байгаа учраас сурагчид дэлгэц хав харанхуй буюу хар өнгийн л харагдаж байна. Тэгвэл энд ашиглаж болох нэг аргатай танилццгаая. Та тухайн туулсан цагтаа Google Meet-ээ эхлүүлээд орхисон байхад сурагчид магадгүй 5 юм уу 10 минутын дараа орж иж болно. Тэгвэл сурагчдад орж ирэхэд нь зөвхөн харанхуй дэлгэц үзүүлэхгүй үүний оронд бид өөр хэрэгтэй мэдээлэл үзүүлж болох юм. Жишээлбэл Google Meet-д нийтэхдээ баримтлах дүрмүүдийг боловсруулан харуулж болно. Өмнө нь хэлж байсанчлан олон сурагчид Google Meet-д зэрэг нийтэхдээ анхаарах ёстой зүйлсийг танилцуулж байсан. Тэгвэл эдгээрийг дүрэн болгон Google Meeting-тэй харуулъя. Google Slides руугаа орон Google Meet-д нийтэхдээ сурагчдын баримтлах дүрмүүдийг боловсруулцгаая. Бид сурагчдад мэдээлэл зарлал хүргэхдээ зургийн хэлбэрээр хүргэвэл илүү тохиромжтой байдаг. Өөрөөр хэлбэл тэдний харааны хүртгүү тусахдаа илүү амар байдаг гэсэн. Харин энэхүү зарлал, постэр, нийтлэлийг бэлтгэхдээ маш олон төрлийн аргыг ашиглаж болно. Харин хамгийн ойрын буюу энгийн арга нь Google Slides байдаг. Төрөл бүрийн фонтоос сонгож сонирхолтой байлгахын тулд зураг оруулж өгснөөр таны мэдээлэл сурагчдад харагдахад илүү хялбар ойлгомжтой болох болно. Google Slides-тай хэрхэн ажиллаж үзүүлэн бэлтгэх талаар бид өмнөх хичээлүүдээр үзсэн билээ. Энд жишээ болгон оруулж байгаа дүрмүүдтэй хамгийн ихэнд сурагч Google Meeting-д нэгдсэн бол тэр даруй өөрийн микрофон болон камера унтраах гэсэн дүрмийг орууллаа. Ингэснээр сурагчдын микрофон асаалттай байж олон төрлийн чимээ шуугиан давхцахаас сэргийлж байгаа юм. Сурагчид багшаас асуух зүйл байвал хоорондоо санал бодлоо солилцохоор бол чат хэсэгт харилцааг өрнүүлэх нь илүү цэгцтэй байдаг. Энэ мэтчилэн та өөрийн Google Meet-д зориулсан дүрмүүдийг боловсруулаарай. Ингээд бид сурагчдад уншихад болон харахад тохиромжтой байдлаар энэхүү текстээ бичиж дуслаа. Харин одоо Google Meet-тэй хэрхэн ашиглах талаар үзье. Та Google Meet руугаа ороод тухайн товлсон цагтаа Google Meet-ийг эхлүүлэхдээ мөн цаашдаа Google Meet уулзалтыг хийх болгондоо энэхүү дүрмүүдээ сурагчдад сануулж байж болно. Үүний тулд Google Meet руугаа орон баруун доор байрлах Present товчон дээр дарж From Tab гэсэн дээр дарна. Эндээс та Google Slides дээр бэлтгэсэн дүрсээ харуулах гэж байгаа учраас тэрхүү цонхоо сонгон Share товчийг даръя. Одоо таны энэхүү дэлгэц харагдах учраас та баруун дээд буланд байрлах Present товчийг дарснаар энэхүү слайдаа бүтэн дэлгэцээр томоор харуулж байгаа юм. Ингэснээр таны эхлүүлсэн Google Meet-д сурагчид орж ирэхэд хамгийн түрүүнд энэхүү дэлгэц харагдана. Ингээд нэгдсэн сурагч бүхэн таны Google Meet уулзалтанд баримтлах ёстой дүрмүүдтэй танилцаж өөрсдийн микрофон болон видео дүрсээ мьют хийж шаардлагатай дүрмийг мөрдөх юм. Зарим тохиолдолд та ариун цэврийн өрөө орох эсвэл хичээл шаардлагатай материалуудаа авах гэх мэтчлэнгээр компьютероос төр зүр холдох шаардлагатай боллоо гэж бодъё. Тэгвэл энэ үед Google Meet уулзалтаа төр зүр орхих үедээ сурагчдад өөр нэгэн мессежийг харуулж болно. Мөн л адил Google Slides-ыг ашиглая. Эхлээд хуудасаад цэвэрлэн хов хосон болгоё. Ингээд өмнөх слайдн дээр бичсэн фонттой текст боксоо буюу бичвэрээ copy paste хийж хуулан энэхүү слайдн дээр авчирлаа. Доторх текстийг нь сольж бичье. Мөн л адил
доор бичих текстийн фонтыг адилхан болгох үүднээс өмнөх слайднаасаа copy paste хийлээ. Сурагч багштай харилцах боломжтой энэхүү Google Meeting-ийн цагаар магадгүй 5-10 минут өөр сурагч орж ирэхгүй байх тохиолдол гарч болно. Энэ үед та дэлгэцэн дээрээ одоо бэлдэж буй зураг харуулах юм. Энд би сурагчдын анхаарлыг татах хөдөлгөөнтэй өнгөлөг дүрс оруулъя гэж бодъё. Та Google Chrome хөтөч дээрээ хөдөлгөөн дүрсний хэрэглэтгүүнийг хайж олох боломжтой. Giphy буюу энэхүү хэрэглэтгүүн нь бидэнд өөрийнхөө хичээлд сонирхолтой хөдөлгөөн дүрсүүдийг нэмэх боломжийг олгодог. Add to Chrome товчийг даран энэхүү экстеншнийг татаж аваарай. Ингээд Google Slides-ийн хуудас руу орон баруун дээд буланд энэхүү товчон дээр дарна. GIF буюу хөдөлгөөнт дүрс нь сурагчдад хичээлийг илүү ойлгомжтой, хүртээмжтэй болгоход тусалдаг. Зарим тохиолдолд та сурагчийн бие даалт даалгавруудад энэхүү хөдөлгөөн дүрсийг ашиглан хариу өгч болно. Нийгэмд та өөрийн Google Chrome хөтөч дээрээ татаж авсан байгаа учраас зөвхөн Google Slide төдийгүй бидний дараа үзэх Google Jamboard дээр ч гэсэн ашиглах боломжтой юм. Search хэсэг дээр нь та түлхүүр үгээ оновчтой байдлаар өгч хайж, утгандаа тохирсон хөдөлгөөн дүрсээ сонгож ашиглаарай. Сурагчдад сонирхолтой байлгахын үднээс энэхүү хөдөлгөөн дүрсийг нэмж өглөө. Ингээд мөн л адил хэрэв та өөрийн Google Meet-ээсээ төр зур холдох шаардлагатай болсон бол Present Now товчийг даран Chrome tab-ыг дарж өөрийн Google Slides дээр бэлтгэсэн дүрслүүгээ очино. Ингээд Google Slides-ийн баруун дээр байрлах Present товчийг дарахад таны Google Slide дээр байгаа зөвхөн энэхүү дүрс харагдах юм. Сурагчдад хэрхэн харагдахыг харцгаая. Энэ нь багшийн харуулж буй дэлгэц бол харин сурагчид таны харуулж буй дэлгэц дараах байдлаар харагдах болно. Ингээд сурагч өөрийн асуухыг хүссэн зүйлээ чат хэсгээр бичиж асуултаа үлдээх боломжтой юм. Энэ мэтчилэн та Google Meet-ийг сурагчдайгаа харилцахад илүү сонирхолтой бөгөөд үр дүнтэй аргаар ашиглах боломжтой. Сурагчдынхаа оролцоог илүү нэмэгдүүлэх дараагийн нэг арга бол онлайн дижитал самбар юм. Мэдээж бид танхимаар хичээл явуулахдаа сурагчдыг багаар хуваарлаж, ээлжээр нь самбарт гаргаж, таавар таалгаж, дүрс зурулах гэх мэтчлэн маш олон төрлийн сонирхолтой аргыг ашиглаж болдог. Харин онлайн хичээлийн үеэр бид сурагчтайгаа зэрэгцэн самбар дээр ажиллах бас боломжтой байдаг. Үүнд бидэнд Google-ийн Jamboard гэсэн энэхүү аппликейшн туслах болно. Jamboard нь Google-ээс гаргасан онлайн самбар бөгөөд олуулаад зэрэгцэн ажиллах боломжтой төдийгүй хийж дууссан самбараа зургийн хэлбэрээр татаж авах зэрэг онцлог даваа талаатай юм. Jamboard лугаа нэвтрэхдээ интернет хөтөч дээрээ jamboard.google.com гэж бичиж нэвтрэнэ. Эсвэл та Google хаягаараа нэвтэрсэн байгаа бол баруун дээд буланд байрлах Google Apps гэсэн дүрсэн дээр дарж эндээс Jamboard гэсэн энэхүү дүрсэн дээр дарна. Энэхүү Jamboard-ны үндсэн сайт руу нэвтрлээ. Эндээс та өмнө нь Jamboard буюу ямар нэгэн самбар ашиглаж байсан бол энд дараах байдлаар харагддаг. Харин өөр хүн тантай өөрийн бүтээсэн самбараа хуваалцсан бол та Owned by anyone буюу энэхүү товчон дээр дарж өөр хүний үүсгэсэн боловч тантай хуваалцсан мөн зөвхөн таны үүсгэсэн гэх мэт тохиргоогоор өөрийн самбараа харах боломжтой юм. Ингээд шинээр самбар бүтээхийн тулд баруун доод буланд байрлах нэмэх тэмдэг дээр дарна.
энэхүү самбартаа нэр өгч болох ба дэлгэцийн зүүн дээд болонд байрлах энэ товч дээр дарж самбартаа нэрээ өгцгөөе. Эндээс та background гэсэн товчон дээр дарж арын дэвсгэрийг нь солих боломжтой. Хууш хэлбэрийн, тооны хэлбэрийн, мөн хар өнгөтэй, цагаан өнгөтэй гэх мэт сонголтууд байдаг. Харин зүүн талд бидний гол хэрэгслүүд харагдаж байна. Хамгийн ихнийх нь пен буюу үзэг. Ард нь барьлах суман дээр дарснаар та тухайн үзэгнийхээ өнгийг солих, мөн үзэг буюу илүү нарийнхан эсвэл маркер буюу арай өргөн, мөн хайлайтер буюу тодруулагч, brush буюу биер зэргээр зурах боломжтой. Харин доор нь барьлах хоёр дахь хэрэглэгдэхүүн нь баллруул юм. Энд барьлах select сумаар бид энэхүү самбар дээрээ оруулсан зураг болон бусад хэрэглэгдэхүүнүүдээ зөөх боломжтой. Дөрөв дэх хэрэглэгдэхүүн нь sticky note буюу бидэнд тэмдэглэл бичих жижигхэн цаас гаргаж өгдөг. Эсвэл та өнгийн солих боломжтой. Ингээд таны үүсгэсэн нөт буюу цаас дараах байдлаар харагдах ба зүүн дээд болонд байрлах суман дээр дарж та үнийг эргүүлэх боломжтой бол харин баруун дээд болонд байрлах 3 цэг дээр дарснаар энэхүү нөтөө дахин засварлах эсвэл хувилах мөн устгах боломжтой юм. Дөрвөн болонд байрлах цэгүүд дээр дарж хүссэн хэмжээгээрээ томруулах боломжтой. Мөн та өөрийн самбартаа шинэ хуудас нэмэхийг хүсэж байвал энэхүү дээр байрлах суман дээр дарна. Ингэснээр танд хоёр дахь буюу дахин нэг хуудас үүсэж байгаа юм. Expand гэдэг товчон дээр дарснаар та өөрийнхөө хуудсуудыг харах боломжтой. Эндээс та хуудсуудынхаа дарааллыг нь сольж ард урд нь оруулах, мөн шинэ хуудас нэмэх гэх мэт илүү цэгцтэй байдлаар харж болно. Мөн та зураг нэмэх боломжтой. Үүний тулд дахин tools хэсэг рүүгээ очоод 5 дахь буюу add image гэсэн дээр дарна. Эндээс та өөрийн компьютероос зураг оруулах, эсвэл шууд Google-с зураг хайх, Google Drive-т байгаа зурагнуудаас оруулах, мөн Google Photos дахь зургаас оруулах боломжтой. Харин хамгийн сүүлийн буюу 6 дахь хэрэглэгдэхүүн нь лазер. Өөрөөр хэлбэл та энэхүү самбараа ярьж байхдаа хүссэн зүйлээ тодруулан зааж ярих боломжтой юм. Jamboard-ийг бид Google Meeting-тэй хослуулан ашиглах нь маш үр дүнтэй байдаг. Та сурагчтайгаа ямар нэгэн хичээлийн хүрээнд хэлэлцэхээр Google Meet эхлүүлээ гэж бодъё. Тэгвэл та Google Meet-ийн үеэр сурагчдаа энэхүү самбар дээр байгаа зүйлээ